Монгол залуу, Монгол загвар өмсгч сайхан одоо Азийн шилдэг дүр төрх болсон байна. Ингээд Монгол модель агентлогийн загвар өмсгч билгүүнийг та бүхэнтэй уулзъя. Close the door like so many times before. Felt like a scene on the cutting room floor. Одоо мөс сурдаг модель хийнгээ хажуугаар нь бас дуулыг жодж байгаа. Тийм дуулан тэгээ цаашаа ерөөхдөө өшөө твшээд жүжиглэх хавьас гарах нь уу гээд кино минь орох нь тийм бас бодож байгаа л да. Ягаад зөвхөн Монгол модель агентлогийг сонгосон бэ? Балармаа багштайгаа хэрхэн холбогдов? Аа тийм. Анх би дизайнерийн холбоо руу орсон. Тэгээд 6 сарын гэрээтэй ажиллаад нэлийн жолон том том шоунд оролцоод тэгээд дараа нь яг хоо гэрээгээ дуусгаад Монгол модель руу орсон л доо. Тэгээд Монгол модель илүү гоё хамт олонсөг, илүү гоё халуун дулаан орчинтай. Тэгээд манай Балармаа захирал маань бүгдийг хүүхч хөөздөг. Хоёр дахь ээж бидний. Тэгээд амар гоё өнөр өтгөн гоё дулаахан гоё гэр бүлтэй Монгол модель агентлаг тий. Монгол модель агентлаг ер нь Монголд нэлээд чансаа өндөртэй. Олон загвар өмсгчдтэй, ер нь Монголын топ гэсэн загвар өмсгчд огтуд хүүгүүд тий. Монгол модель агентлагт хамрагдаж байна. Багш нь ч бас шавнараага нэлээд сайн дэмждэг. Өнөөдөр яг энэ өнөртгөн гэр бүлийг үүсгэхнийг үндэс суурь болсон баг. Бид нар хамгийн сүүлд шинжлэх үер болсон шүү дээ. M-Cloud шинжлэх баяр хийсэн. Огтуд нь хоорондоо маргалцсан, бүр зодтолцсон ч гэж яриад байгаа шүү дээ. Тэрлэл дээр бол ерөнхийдөө ташаа мэдээл болсон байлээ. А үнэхээр зодон тэр октоо зодон хийсэн инээ цэрэг ямар ч асуудал тийм байхгүй. Тэр чинь тийм хамгаалттай газар мэдээж стекан шил хаглуулаад байж байхгүй. А дотор бол ямар ч октоо мөхтөө тийм асуудал юу ч байхгүй л тээ. Тийм манайхан тэгээд сайн яваа нэгэндээ тэгэл нэг нэг тэгэл доош нэгэл ингээл монголчууд ивтэй байх төвчтэй шүү дээ тий. Цөөх хэдүүлгийг нэгэндээ шахарч яхад нэг доошоо дарж идэг. Нэт ингээл сайтуудаар бүгд юм уучж идэг тий. Ер нь бол техгүй байвал их зүгээр юм аа гэж бас бид нар ч бас ингээл Монголынхаа нэрийг ингээл дэлхийд авсан Азийн төвшөнд гаргах гал чадах чинь нэгрэл явж байгаа л бас хүмүүс шүү дээ тий. Тийм болохоор бид өшөө илүү хэмжээ тий Монголыг ингээд дэлхийд Аз таниулахар тийм хэмжээний хором зориг хайлуул илүү гоё юм болов уу гэж бодчихлаа юм л да. Тий. Тийм шүү тий. Ер нь Монгол модель агентлогийг мэдгүй хүн гэж юу байх вэ? Мэдгүй залуучууд гэж байхгүй. Агентлогийн хувьд энэ жил 10 жил байтайгаа залгаж байгаа. Тэгэхээр бүгд л агентлогоо рекламддаг, бүгд энэ гэр бүлтэй хайртай. Тэгэхээр Монгол модель агентлог энэ жил 10 жилийнхаа нэлээд олон ажил төлөвлөсөн байгаа. Аа тийм 10 жилийн нэлээд том төлөвлөж байгаа. Одоо бас бид нарт бэлтгэл ажилдаа орцсон байна л да. Тэгэхээр Монгол модель гэдэг гэр бүл одоо 10 жил хүрч байна. 6 сард 10 жил хүрнэ. Аа тэгээд бүх Монгол модель агентлогт байсан 10 жилийн хугацаанд байсан бүх модельуд шоунд орсон Монголд байхгүй том хэмжээний шоуг зохион байгуулахыг хичээж байгаа. Тийм тэгээд одооноос ерөөдөө бэлтгэл ажилдаа ороод бүх модельуд маань явдал ихтэй л ажиллана л да. Тийм тэгээд Монгол модель чиглэлтгүүгээсээ Монголын модельуд чинь Монголын модельийн зах зээл босдгийг бол хэрэг жижиг юм лээ тий. Бид нар тусаа тустай нэг агентлог гэж би нэг нэг сүлжгнээд ингэж байдгүй. Бүгд тэрэ би бинтэй гой найз уу тустай агентлог гэсэн би бинтэй гой найзлал ингэж явж лээ. Ямар ч тундаа тийм өрсөлдөөн энэ төр байхгүй. Тэгээд яг л Монгол модельийн 10 жил гэвэл бүх агентлогч гэсэн адилах ингээл оролцоол ингээл явах л явна л да. Тий. Like so many times before. Felt like a scene on the cutting room floor. Монгол модель агентлаг энэ жил гоё л наадамд оролцоогүй юм уу гэдэг би мессеж авсан л да. Энэ хэр үний ортой юм бэ? Ягаад Монголын сайхан загвар өмсгчд энэ наадамд оролцсонгүй вэ? Аа тэгээд оролцсонгүй яг ерөөхдөө бас оролцсон шүү дээ. Тийм тэгээд яг яалтчу бас манайхан бас их хвчл нэг яг гоёл үер гадагшаа нэлээ их том том юм тэмцээнд болсон л доо. Их хвчл нь бүгд тийш яваад өгсөн. Би ч бас манай залуучууд гэсэн бас ихэнх нь гадагшаа яваад өгсөн. Охтууд ингээл манжуур мессенжер гэдгээд урагшаа бүгд ихэнх нь явцсан байсан л да. Тэгээд баг зарим нь бол ингээд амжилт дээр ингээл шоунд явуу гэсэн ингээл байхгүй л ясан. Аа тэгээд байс хэдүүд нь л орсон л доо. Тэгээд яалтчу тийж орж хэмжээгүй байгаа. Хойло төрөө энд гадаа уулзчихад их гой машин унах юм аа. Тэгэхээр бэлгэний гэр бүлийн хэдлэлээр
аав ичтэйгээ хамт амьдрэх юм болоо, эсвэл тусдаа гарсан юм болоо, тий. Тэгээд бас яг ийм гоё оо машин тэрхтээ бүх хүмүүс л сонирхож байгаа хэл та. Тэгэхээр гадаадын тэмцээн уралдаанд яваад ер нь бас тодорхой хэмжээгээр шагналт хүртгээс гадна одоо мөнгөн шагналт ч юм уу, тий. Эсвэл чи загвар өмсөд ч юм уу, тий. Тэр ер нь ямар цалинтай ажилладаг вэ? Ний нугаа хэлгээд, тий. Ерөнхийдөө бас шагналт аваад гадагшаа ингээд бас шагналын зам бол бас нэлээд өндөр л байгаа л да. Тий. Одоо ингээд гэрээний дараа харсаа бас ирж байна. Тэгээ сайн надад мэдэрлээ л дээ. Солонгосоос маргааш уулзалтай. Тэгээд нэлээд олон санал бодож ирсэн. Тэгээд урд нь ч гэсэн гайгүй ихтэй ажилтгч байсан. Цалинтай ч ажилтгч байсан. Тэгээд гэрэлийн үед хэм бол угаасаа манай авч араас тусдас компанитай. Тэр монголчууд нэг ярьдээ шүү дээ, бидний их гоё машин унаад ингээд ингээд яваад байна. Эдгээр ингэж буу ярьсан дээ сая инх бол чингүн бид дур байдаг шүү дээ, тий. Тэг бид дур их чинь сайт дээр би юу үлдэгч их шиг, тий. Тэгэл манай агент хэм модельуд юу монголын бүх модельтийг ерөөсөө муулаагүй сайт гэж байхгүй. Юм л бол муулж байдаг, юм л бол өөгийг нь харж байдаг. Наадсаа үрт толгойн нүртлөөр би энэ дээр залгаал нүцгэн гаргацсан л үүдэг, тий. Тий. Энэ тэр нь маш буруу ойлголт л доо. Юу модал болонд хайрцангуй их чадварлаг сайн яваа загвар өмсгчдэг урддаг. Тэгэхээр би бэлгүүний зүгээс ерөөхдөө Монгол моделийн зүгээс ч гэсэн ирээдүйд загвар өмсгч болох сонирхолтой залуучууд яг одоо ямар зарчим баримтлах хэвтэй вэ? Мэдээж загвар өмсгч гэдэг бол сайхан би хаа царицнаас гадна хувь хүний төлөвшлийн тал дээр мэдлэг боловсралтын тал дээр ч гэсэн нэлээх анхаарах хэвтэй байдаг гэж би сонссон. Тэгэхээр бэлгүүний зүгээс өнөөдөр ингээд энэ олон тэмцээнд амжилттай ажиллаж байгаагийн хувьд дараа дараагийнхаа үеийн загвар өмсгчд болох хүсэлтэй охид өгөөд тандаж юу гэж зөвлөмөр бай? Одоо миний мэдлэг өрөөнд бол би бол одоо өөрийгөө өшөө одоо хилтэрэж гисэн, тий. Наадсаа одоо ингэ солонгосын одоо ингэ бас нэг санал ирсэн. Солонгосын модулийн холбооны ерхийлөгчөөс хилтэй бол одоо ингэ шууд чадрыг чаараад шууд драм руу оруулчмаар байна гэх, тий. Солонгосын драм руу орлоод киноор оруулаад ингэ болж байна. Одоо ингэ юуны дөрөнд хилээ бүр солонгос хүн шиг сурчхаа гэж байгаа байхгүй, тий. Юуны дөрөнд хилээ тэгээд хилээ сураад боловсралтай толгоонд өшөө их илүү юм хийгээд өөргөө илүү сэнийлээд илүү одоо соёлтой ч юм уу, тий. Тэтгэн төвчөнд төрөхээр толгоо сэнийлнэ гэж бодож байгаа. Одоо манай Монголын залууч чи ер нь уртныг бодоход хамаагүй соёлтой, тий. Болсон байж тээ. Тэгэд ер нь дордороо бас бодож байгаа. Урд нь хоттой ингээл бүгдээрээ ингэж явж байгаа л эсвэл шүү сай түүн байдг байсан. Одоо бол бас шал хонд болсон. Өөртөө ухамсартай болсон. Гадны гадаадуудын одоо ингээд соёл иргэнш зургатарс их гарч ийн. Тэрээс өөртөө ухамсарлаад ч гэсэн өөртөө нэг улсаа хөгжүүлэх юмсан гэсэн хүсэл иргэнштэйс бас их болсон бэлээ. Тийм. Тэгээд ер нь бол манайх хөгжүүд бол ойрхон шүү дээ. Өсрөө тарих чинь жил л байгаа шүү дээ. Загвар өмсгчдрийн тухайд гэвэл манайхын чинь окточ чинь амар толгой тогтдод шүү дээ. Толгойд амарт мэдлэгтэй, тэгээд өөртөө амирх боловсруулдаг маш цаг хүмүүс байдаг. Хажуугаар нь тэгээд модель гэхэлэр бас модельч нэг шоун дээр дараа нь өмнөх өдөр 40 шүнжин бэлддэг. Тэгээд ядчих зургийг авах хэрэгтэй хэдэн цаг болдог гэлээ. Амир ядардаг. Тэгээд шалгалт шүүлэх хичээлгээл одоо ингээд маа модельч нь доот нь дандаа хоёр сургуул сурч байгаа юм шиг зэрэг хоёр сургуул сурч байгаа. Тэгээд анх зөвхөн ингээд яваал ингээд явдаг. Тэгээд тэрэл дээр бол нэлээд анхаарах хэрэгтэй. Ер нь анхаарчж байгаа. Анхаарч ер нь анхаарад явж л байгаа. Тий анхаарах ч болно. Анхаарчж байгаа. Анхаар зөв хүмүүс ч байгаа. Тий. Бэлгүүний үед л үнэхээр хөвгөлтэй бас айлаа шүү гэдэг өгөгчтэй хэлмээр бид нар хамт Шанхай явж исэн. Тэгээд Солонгос очиад ч гэсэн Солонгосоор баг орчуулах хийсэн гэжтэй. За энэ яргаалаа. Тэгэхээр 2000 Asia Model Festival Awards гэдэг 2011-ийн тэмцээнд бэлгөө маань амжилттай оролцсон. Шилдэг залуугаар New Face шилдэг одоо New Face-ээр тодорсон. Монголоо төлөөлөөд маш том амжилт үзүүлсэн. Бас давхар яг энэ awards дорсон мэдээллүүд байгаа л да. Бас зарим нэг загвар өмсгчэд шагнал авсан, давхурцсан ч юм уу. Тэр тал таар хүмүүс бас нэлээд тийм яг хинэн шагнал авсан юм болоо гэд эргэлзээ тагшин ана л да. Энэ тал дээр яг бүр яг үнэн яг мэдээлэл энэ хөхгүй. Тийм тийм сайн нэг хитэн бас яриа гарсан байсан. Гэхдээ минийх бол яг тийм өрсөлдөж авсан шагнал л да. Тийм. Нөгөө бас өөр 2000 шагнал авсан гэсэн. Тэр яг юу ерөөдөө тийм бүгд тэнд оцсон гэсэн яг нэрэмж тэр Asian Model Festival Awards нь болохоор зүгээр тэнд оцсон гэсэн нэрэмж зүгээр шагнал улс улсын шилдэгүүд ирсэн байгаа. Тийм болохоор бүгдэнд нь ингээд шагнал өгсөн л дээ. Миний болохоор Asian New Face Азийн шинэ нүүр царай тодорхойлох тийм бүр өрсөлдөөнтэй тэмцээн болсон л дээ. Тийм миний болохоор яг тийм тэмцээний шагнал байгаа. Тийм.
За баярлалаа. Өнөөдөр бас би Азийн шинэ дүр төрхтэй хамт ярилцсан их баяртай. Билгүнэ. Тэгээд ямар гоё энэ чамд баг атаархмаар ямар олон гоё саналуд ирсэн юм бэ? Би ч гэсэн өнөөдөр яг гараад бүр солонгос хэл сурмаар санагдлаа. Ягаад түрүү хэлсэн Монгол охтууд залуучууд их мэдлэгтэй. Тэгэхээр цаг тав өөрсдөө ашиглаад өөрсдөө гадаад өнгө зэмжиж ч гэсэн тодорхой хэмжээгээр анхааралтай байдгийн юм бол бүгд л perfect woman and man болох боломжтой байх гэж би бодлоо. Тэгээс солонгост Монгол модулуудыг амар их юу гэдэм блэ. Үнэлдэг тэд тайзан дээр хамгийн гоё алхдаг, хамгийн гоё ирч өчтэй, хамгийн гоё жижиглэлтэй. Нүдний харц амар гоё. Алхаан амар сайтай модулууд гэдэг юус явуулах дурггүй байт юм лээ. Тийм. Тэгээд өөр орнуудаас ч гэсэн бүгднгээс нь ингээл 17 орны шүүгчэр шүүсэн. Тийм. Бүгд өөрсдөөрсдийнхэн уулт очиж агаалт маа цаг өрөмсч болооч тий. Манай модулуудыг явсан бүрэлдэхүүний бүгдийг тэгсэн л тий. Манай дэрч өмсөөч, гэрээ өмсөөч ингээд тгийгээ зөндөө яасан. Тийм. Тэгээд угаасаа ярьлаа гэж шууд орохгүй нөлөөлт тий. Монголда ямарцсан Монголынхын загварыг гоёлгочод тийш явна гэсэн санаатай байгаа. Тийм. Өнөөдөр юу хийх гэж байна? Өнөөдөр одоо ямар ажилтай? Одоо очил амранда. Тий. Өнөөдөр чингөө чи бараг телевизүүдээр сонин сэтгүүлүүдээр явлаа шүү дээ, тий. Тэгсэн тэгсэн. Тэгээд хоол идэж явахтай хүртэл ярьцлага хийлээ шүү дээ. За баярлалаа үзэгчдээ. Өнөөдрийн You Model блогийн зочин загвар өмсгч Билгүн байлаа. Билгүндээ их амжилт хүсье. Билгүний татгал бол яг аргагүй Монгол модель агентлаг. Монгол модель агентлагийн загвар өмсгч Билгүн байлаа. Өнөөдөр та бүхнийг Азийн шин дүр төрхтэй бас уулзууллаа. Миний хувьд ч ихсэн маш баяртай. Ингээ дараагийнх нь олон шин мэдээлэл ирээд олзъя. Залуу хүн юм чинь амжилт хүсье. Сайхан амраарай. За баярлалаа баяртай. Үзэгчдээ ч ихсэн амжилтыг хүсье. Монголчууд чадна. Hi Mongolia, you're watching Umbrella Fashion. Good luck to Mongolia and watch Umbrella Fashion. You are watching Umbrella Fashion. Өрн дулаан хаврын уйлрал айчлан ирж байгаатай зэрэгцэн Umbrella Fashion нэвтрүүлэг сар шинэ баярын өмнөхөн шинэхэн дугаараа та бүхэнд хүргэлээ. Бидэнтэй хамт байсан баярлалаа. Бид дараагийнхаа дугаараар сар шинэ холбогдлолтой мэдээллүүдийг хүргэнэ. Энэ цагаан сарын баяраар хэн ямар сайхан ардын уламжлалт дээлэрэ ойсон байна, хэн ямар загварыг илүүд үтсэн байна. За Монголын хамгийн чухал бас загварын ертөнцийн ноёлж байгаа томоохон шоунуудын нэг бол яхаар гол Fashion Week. Энэ талаар мэдээлэл та бүхэнд хүрэх болно. Мэдээж Umbrella Fashion нэвтрүүлэг бол дэлхийн загварын ертөнцийн мэдээллийг хизээч орхигдуулдаггүй. Бид энэ жилээс эхлэн Umbrella-гийн talk show-г та бүхэнд бас хүрэх болно. Ингээд бидэнтэй хамт байсан баярлалаа. Амралтынхаа өдрийг аятгатай сайхан өнгөрүүлээрэ. Танд ирүүлэн хийх хүсье.